Орой мэдрэлт үүтгчтэй NTV телевизийн чухал ярианы нэвтрүүлгийн ээлж дугаар эхэлж байна. За тэгэхээр уламжлалт ёсоор бас чухал нэгэнтэй чухал яриа дэмчин үүтгчтэй охинд бас нийгэмд бас зарим нэгэн үед сенсацтай байгаа мэдээллүүдээс хүргэдэг. А сүүлийн үед цахилгаан тээвэр компани зүгээр миний олж ажигласнаар бол монголчууд өөрснөө тарилга усаа үйлдвэрлээд цахилгаан тээврийг үйлдвэрлээд социализмын үеийн хоцрогдсон техник технологиг илүү монголчууд дэлхийн түвшинд монгол ухаанаар дэлхийн түвшинд сайжруулад илүү үйл ажиллагаа нь илүү сайн явж байгаа мэт харагдаж байгаа боловч мэдээллийн хэрэгслүүдээрээ цахилгаан тээвэр компани болон жаргал сайхантай холбоотой зарим нэгэн мэдээлэл цацагдах болсон. Тэгээд нөгөө 1000 сонсохоор нэг үүс гэдэг шиг яг цахилгаан тээвэр компани жаргал сайхан гэдэг хүний амнаас нь өөрөөс нь энэ гадуур явж байгаа цуу яриа болон мэдээллүүд хэр үнэн бодтой юм бэ? Та ер нь яатсан хүн юм бэ гэдгийг асууж тодруулахаар цахилгаан тээвэр компани захирал Дандагийн жаргал сайхныг өрөө оролцуулж байна. За тэгээд танд энэ өрөө мэндийг хүргэе. Араа мэнд хүргэе. Тэр шулуухан ажиллахад сүүлийн үед вебсайтуудаар явж байгаа мэдээлэлээр бол та бол хэргийн эзэн хэнгэрийн нөхөр болцсон. Явж байгаа. Зөв би хүний хувьд ажиллахад сэтүүлчэн дүгнэлт их ирэхгүй л дээ. Зөв би таны хүний хувьд ч нэг их иршүүд монголчуу тэгээд их завгүй. Ястан ядрагатай ажилтан юм бэ гэмээр их ажилтан хүн харагддаг. Ерэн зүгээр юу болоод байна гэдэг нь таны өөрөө бодлоос яриа эхэлчихье. Харин тэгээд сүүлийн үед төлбөрт захиалгад зохион байгуулалтаа ийм нэвтрүүлгүүд гарч ирээд байгаад бол би харамсаж байгаа. Тэгээд ер нь Монгол улсад маш үйлдвэрлэлийн цоошин салбарыг бий болгох хийх хүсэхгүй байгаа. Тодорхой бүлэг хүмүүс байгаа мó гэж нэг ботхоор. А нөгөө талаар нийслэлчүүдэд хямд үн тарифтай агаар орчин бохирдуулдгу ийм машины шаардлага эрдэс огт хэрэг байхгүй. За дээр нь тэр өндөр мэрэгжлийн ажлын байруудыг бий болох шаардлага гин хэрэггүй. Эрдэсэл худалдаж аваал. А тэгэл иргэдэд ямар сонголт байхгүй зөвхөн автобусны үйлчлэл ингээл байж явах хэвээр гэсэн бодолтой нэг хэсэг бүлэг хүмүүс байгаа мó да гэж би зүгээр харж байгаа. За мэдээж тэр том өөр автобусны холбооны улсуудын ярьж байгаа ганц зарим нэг компаниудын захирлуудын над руу явуулж байгаа мессеж энтер гэдэг бол бас юмыг алсыг хараагүй улс орны нийтлэг эрх ашиг гэдэг өнцгөөс асуудал тандаагүй тийм дүр зүрүүд бол харагдчихлээ лээ л дээ. Ер нь бол нийтийн тээврийн салбарт бодлого зохицуулалт алдагдсны бас нэг үр дагавар гэж ингэж би харж байгаа. Тэгэхээр үнэхээр троллейбус ч 200 төгрөгөөр явдаг, автобус 400 төгрөгөөр явдаг. Ингээд цахилгаан тээвэр компани анх байгуулагдсан төслийн хүчин чадлуураа хүрээд ирэх юм бол энэ автобус компаниудын хувьд бас чанга хүндрэлтэй асуудал бол гарч байгаа юм л та. Тэгэхээр улс орондоо үйлдвэрлэж байгаа энэ машиныг дэмжих, за дээр нар дэргэдэд хямд үн тарифаар явдаг агаар орчин бохирдуулдгуу энэ тээврийн хэрэгслийг дэмжих төр засгийн бодлогын баримтчуд гарсан байна. Энэ дээр бол засгийн газрын төвшөнд, ерөнхийлөгчийн төвшөнд, хотын засаг, даргын төвшөнд мөрийн хөтөлбөрт нь орчихсон. Ингээд жил бүрийн төсөвт тодорхой хөрөнгө суугаад ингээд бол явж байгаа л да. Тэгэхээр тэр ажлуудыг бол би зохион байгуулж хийж, бүтээж ингэж бол явж байгаа. Тэ. Тэгээд энэ ажлуудыг хийснийхээ төлөө одоо ийм хар бараан одоо яриа энэ сүрдүүлэг энэ дарамтыг сонсож байгаа бол их гутарч байгаа. Тэ. Бууд муудн гэсэн тал нөгөө. Гэтэл ингээл янз бүрийн мессеж ирэх юм тэгэл буутах хэрэгтэй л гэх юм шорон татах хэрэгтэй л гэх юм. Тэгээ би одоо буудуулахар юу хийснэж сайн мэдхгүй. Одоо шоронд орох юу гэснэж би мэдхгүй. Тэгээ 1937 оны хилмигдүүлэлт явж исэн тэр үед нэг жаахан гайгүй гэсэн толгойд тулсуудаа барьж байгаа бид хэд аччихсан монголчууд. Одоо тэр давтагдахгүй давтагдах гэдэг юм яах вэ? Монгол улсад болох юм шүү дээ. Автоэрийн үйлдвэрлэлийн салбарыг хөгжүүлэхгүй байх. Монголчууд өөрсдөө технологи машина үйлдвэрлэлд эхлэхэд би та нарын хийсэн бас нэг жижиг өөрөнд хэрэгч жижиг дэрэгч цахилгаан машин тийм бас асар том сонирхол яваад байна үгүй. Тэгээ өнөөдөр Монгол улсад 625 мянган машин хөдөлгөөнд оролцож байгаа. Энэ мөнгөн дүнгээр ингээд аваад үсэх юм бол 20 тэрбум Америк долларын зах зээлийн потенциал байж байгаа байхгүй юу? Монголд одоо нэг 20 жилийн өмнө бид 30 мянган машинтай тэр үед бол машин үйлдвэрлэлийн талаар яргаж хэрэггүй байсан. Тэ. Өнөөдөр 20 тэрбум долларын потенциал зах зээл гэдэг бол өөрөө асар том зах зээл бий болчиход байгаа байхгүй юу? За дээр нь жил болгонд бид 2 тэрбум Америк доллараар
машин механизм тоног тохиромж импортлоор авч байна. Одоо хүрзээг бүрт импортлоор авч байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ бүгдийг бид хийх ёстой. 2 тэрбум долларын ядаж тэрбум долларт нь бид тэр чаддгүй хөдөлгүүр, хороов тийм чаддгүй зүйл аваад а тэрбум доллараар нь чаддаг юм а Монголд хийгээд тэрбум доллар дотор ч дахиад 20 мянган хүний ажлын байр бий болчих. Ийм боломж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ цоошин тийм салбар гарч ирэх систем л да. Тэгэхээр 20 мянган өшөө 2 тэрбум Америк доллараар бүтээгдэхүүн худалдаж авах, тэрбум доллараар авах хоёрын хооронд бол долларын ханшинд хүртэл яаж нөлөөлөх вэ тийм ээ? Зөрүү нүртэл амар гам тийм. Асар том зөрүү гарч ирж шүү дээ. Тэгэхээр өндөр технологийн машинд үйлдвэрлэлийн салбар хөгжиж, бидний улс одоо нэг долларын ханшиг доошо барьж чадсан шүү дээ. Ингэж бид нар монголчууд бас нэг хөгжиж чадсан шүү дээ. Тэгэхээр энэ хөгжлийн шин загвар, шин гарц өндөр технологийн машинд үйлдвэрлэлийн интеграцсан юм салбаруудыг бий болохыг л би хүсээд эрмэлзээл энэний төлөө л ингээл чадхчинэгээр яриад яваад байгаа юм л да. Тэ? Бас хийгээд байгаа, бүтээгээд байгаа. Гадуур агт зур сайтуудын мэдээлж байгаа зарим нэгэн мэдээлүүдээс би бол зур жижиг сайж байгаа юм ярмааг үл ана л да. Нөгөө саяны нэг хэд хоног тарлаа ус нь гүйлчсэн мүлсэн гэдэг бол надад нэг жижиг асуудал санагдав. Тэр бол засаг төрийн байх ахын арга хэмжээ. Тооцоон дээр бол шилбэл тэд байх хэвээр тэдээр буюу илүү автсан байна штэ гэдэг яриа гарч ирсэн. Гэхдээ үйлчлэгээний үед би бол ойлгож байгаа штэ. Тарилаас үнгүй явна гэвэл энгийн төвчнөөс илүү олон хүн тэр тарилаас руу шавж эхлэн орж эхлэх учраас тэрийг би тооцгоно жижиг цэвэр ангаарсантай холбоотой асуудал нь үүссэн байна. Тэгэхээр цэвэр ангаар сангаас чи одоо гурван том төсөл явсан юм л да. Энэ 2 дугаар цахилгаан станцын нөгөө коксч нь үүссэн. За дээр нь бүх автобуснуудыг тэр холимог түвшний системд оруулна гэдэг 3.5 тэрбум төгрөгнө. За дээр нь манай 1.5 тэрбумны 9 дуу бус угсарч мон бус угсарч үйлдвэрлэх энэ ажил байгаа. Тэгэхээр энэ гурван том төслөөс чи манайх 9 машина хийгээд хүлээлгэж өгөөд эрдэв үйлчлэгэнд гарцаа явж байгаа шүү дээ. Тэ? 9 машин нөө. Тэ, тэгэхээр нэг машиныг бид тухайн үедээ яг тэр үед бол 124 сая долларт багтаач бол хийжсэн. Тэгэхээр өнөөдөр яг энэ дабл системтэй яг ийм машин дэлхий дээрээс очоод олоод авхад хаач байхгүй. Би нэг стоп бард хэлж чад. Яг зүгээр аккумуляторны системтэй давхар ийм хөдөлгөөртэй машин 250 сая долллараас эхэлдэг. Одоо би хотын засаг даргатай Канадад явж байхад Канад улс Америкийн нэгдсэн улсаас нэг троллейбусыг саяас сая 200 сая долллараар худалдаж авдаг. Тий. Тэгэхээр хэд дахин хямдхан гэж. Өнөөдөр Канадад гаргаж байгаа шүү дээ. Та нар 150 сая долларт машин хийдэг. Ямар учир байна гэж. Тэгэхээр байгаа өртгөр нь энэ машин үйлдвэрлэгч л байгаа хөөх. Тэгэхээр одоо үнэхээр ингээл төрөл бүрийн дарамт байх юм бол одоо би энэ төслөө хувийн компаниудаа ч юм уу нийлээ гаргахад 150 сая долларын машин 250 сая долллараар үгүй дэлхийн зах зээлийн хамгийн бага үнээр ус худалдаж авчаас болно шүү дээ. Тэг. Нэгэнд хийгээд тавьчихсан юм авч ил таараа. Авч ил таараа шүү дээ. Анчи машин үлд цаана асар олон давуу талууд бий болж шүү дээ. Энийг дагаад асар олон жижиг дунд үйлдвэрүүд хөгжөөд эхэлж байна. Усаанда хөдөлгөнгүйгээс болоод алдан тооцогдсон гэдэг 32. Тэг. Одоо гэрээгээр ажиллана л да. Одоо ингээд үнэхээр нэг жилийн дотор ингээд хий гэсэн тийм хатуу гэрээ л өгдөг байхгүй. Тэгэхээр чинь машин үйлдвэрлэлийн салбар тэр машиныг чи хийх гэдэг бол өөрөө хэцүү. Нэгдүгээр та хоёрдугаар хөрөнгө оруулалт. Өнөөдөр ингээд манайх чи алдагдaltaа ажилладаг байгууллага. Өнөөдөр нэг 100 цаас оллоо гэхэд 50 цаасыг нь одоо юунд өгч цалин өсөнд өгчдөг. Тэгээ 30 төгрөгийг нь шатгундаа өгчдөг. 5 төгрөгийг нь нийгмийн даатгалын шимтгэлтэд өгчдөг. Цаана нь эрчим хүч дулаан уурус тэгээл өвчтэй зовлонтой усуудын акт энтэр гэдэг ингээл алдагдaltaа байдаг байхгүй юу? Тийм тохиолдолд энэ хөрөнгө оруулалтаа 30% өгч байгаа. Тэ одоо нэг машин хийгээд тэр бүм даван зүгийн 30% өгөөд тэг 30% нь хийсэн машиныг болон 2-3 машин хийж үзүүлчихэ. Дахиад нөгөө мөнгө авч байгаа байхгүй. Тэглээс чинь уул бөөнд мөнгө авчих юм бол бид бөөндөнд захиалгаа хийгээ. Тээврийн зардал талаасаа ингээд үйл ажиллагааг нь тасралтгүй байх талаасаа ингээд аятайхан болчихгоо байхгүй. Тэгэхээр энэ тендерийн хуульч тийм заалттай. Тэгээ бид өөрсдөө санхүүжилт гаргаж тэр хийх боломж байхгүй. Зээл авах эрх байхгүй бид нар чинь тийм ээ. Тэгэл нөгөө 30 дээр нэг 2 машин хийчихэд үзүүлээ. За энэ хийчлээ. За дараачийн машин ингээд авъя. Тэгээ хугацаа алдаж байгаа. Тэгээ нэг 6 сарын машин 3 сарын хугацаатаа хоцорсон. Тэгээ тэн дээр нь тэгэл алдан тооцоол тургуул тавьж байгаа байхгүй тэр аудитын улсууд нь. Үнэхээр энд нэг машин үйлдвэрлэлийн салбар хөгжүүлэх гэж байна. Үнэхээр энэ улсууд нэрээс та хурван хунсаа хавглаад өдөр шөнөгүй зүтгэж яана гэдэг өнцгөөс нь хараад тийм ээ.
Тэр мөнгийг нь тэр үйл ажиллагаанд нь бас зарцуулах боломж нь өгч болно шүү дээ. Тэгэхээр нэг юмыг нэг хаасан боосон хитрхи хатуу. Энд бас нэг өөрчлөлт байгааг та ажиллаж байгаа нөгөө. Жишээлбэл би тантай нэлээд хэдэн жилийн өмнө уулзчихсан. Дуу буусуудыг дөнгөж үйлдвэрлэл гарсан дараа уулзчихсан. Тэний дараач та бүхэн ярьцлага хийжсэн тий. Нэг өөрчлөлт байна. Энийг хийсэн. Хийхсэн гэж та их нэрвдэж явсан анх. Одоо болохоор жишээлбэл би энэ сайтуудаар байгаа мэдээллүүдийг харахад дуу буус шинээр мом бус дуу бус угсарч үйлдвэрлэхээс илүүтэй гэдэг бүр одоо бүр үйлдвэрлэх шатанд орцсон тий. Энд дэч бүр үйлдвэрлэж байгаа гэж хэрүүлэг явж байгаа байхгүй. Уг нь бол таавал хийчихсэн гэж нэрвдэж их удаан явсан тий. Өтгсэлтэй. Тэгээд одоо бас хотын үе үе удирдахуд үнэхээр тэмцсэн, яам тамгийн газраас тэмцсэн. Тэгээд аливаа ажил дандаа тардан замаар бүтэн гэж бол юу ах одоо ингээл асар олон дарамт хүндрэлүүдийг даваал гарчин. Гэхдээ энэ салбар хөгжөөд ирэх юм бол дараачийн үеийн залуучуудад бол их л амар болох байх та тийм ээ. Хамаг зовлон гол ингээл үүрэл туулаал өнөөдөртөө бид явж байна. Манай улс орны ингэж энэ замаар явахгүй бол тэгээд нэг түүхийн үзмөр болох юм уу? Тийм ээ. Бүгдийг гаднаас судалж авдаг. Нэг сайхан дуулсан хуурцсан. Төрийн өмчит компаниудыг шалгахаар тэрмөм төргийн зөрчил илэрдэг. Үүний нэг жишээ энд явагдаж байна гэсэн нэг өгүүлбэр бас анхааралд очижээ. Тий, тэгээд манай дээр ямар илүү тэрбум төргөн байх үд? Тий. Ямар илүү тэрбум? Одоо 12 сараас 3 сар хүртэл нийслэлийн аудитын газраас 4 хүний бүрэлдэхүүнтэй шалгалт бүтэн 4 сар ажиллалаа шүү дээ. Тэд нар дүнгэлтэ гаргаад өглөө шүү дээ. Юум тэрбум төрг тэр чи хаана байдг мөнгө нэр? Одоо би харин бүр доконц энэ нэр төрг утаасан гэдгээс энэ усуудаас шүүх тэхэмжилнэ. Энэ мөнгийг би харин ставч тэр Монгол улсад тэр гагнуурчдын ус уралдаан зарлах хэрэгтэй. Тэр техникийн зург зоо тооцооллын олимпиад зохион байгуулалт үзэлт болох болцоо. Бүс нутгийн хэмжээний. Тэ өнөөдөр бүс нутгийн хэмжээнд бид асуудлуудаа ярьж эхлэх хэрэгтэй байхгүй. Тэ. Тэгэхээр бид одоо техникийн зург зоо тооцооллын олимпиадыг ерөнхийлөгчийн үйлдвэр 3 удаа Монгол улсад зохион байгуулсан. Одоо дараачих нь болохоор Солонгос, Киотод, Япон, Орос Монгол гэсэн ийм 5 орн нэгдээд энэ соёлын бүх автогад програмуудын төвшин манад ер нь ямар байгаа юм бэ? Манай бүс нутгийн орнууд ямар байгаа юм бэ? Бид юуг сурах ёстой юм бэ? Юуг нэвтрүүлэх ёстой юм бэ? Яаж тэр машины үйлдвэрлэл хөгжсөн улс орнуудын интеграц руу нэгдэх үү? Тэрг бол нөгөө аутсортон гэж ярддаг. Техникийн зург зүүн аутсортонгоор техникийн аутсортонгоор яаж нэгдэх үү? Ийм юм бодоод бид явж байгаа л да. Тэгээд тэр олимпиадыг зохион байгуулахад мөнгө хэрэгтэй байгаад байгаа. Тэгээд өнөөдөр ингээд харин аз болж надыг бас сайхан муулж өгч явах шиг байна. Тэгээд энэ тэр бид бол асуудал ярина. Юг зүгүр үйдэ, тэ. Бид бол харин хатсангууд тэмцэх хүн л дээ, тэ. Бас нэг сайт дээр өссөн мэдээлэлд байгаа ерөнхий сайд та хоёр нэг айлын баз сөрөгчүүд гэсэн мэдээлэлс. Одоо ардчсан засгийн тэргүүнийг их олон анзаарал муулж явах шиг байна л да, тийм ээ. Олон юмыг авч наалд тулж. Зүгээр бид нар бол тэр 1990 онд арчилсан. За би бол 90 онд арчсан холбоо гэж явж ирсэн. 1994 онд социал демократ нам руу орж ирсэн. Тэгэл 94 оноос хойш бид нар тэгэл хамтраад зүтгээл, ажиллаал, амьдраал. Ингээд сайхан найз нөхдүүд ингээд явж байгаа. Өнөөдөр манай уугаа тэр төмөө олон ихтгэл хүлээгээд энэ арчсан намыг их зөв өдр даад сонгуулийн ялтанд хүрээд одоо ингээд засаг төрөө сайн өдр даад ингээд явж байгаа. Тэгээ энд доо тэр баз мааз ийсэн тийм болохт байхгүй шүү дээ. Тэгээ зөвхөн бид сайхан найзуд журмын нөхдүүд бүргэн бүргэн баз мааз ямар тийм юм ямар тийм байх вэ тэгээ энэ ч одоо зүгээр сайхан бие ойлголцоол дэмжээл ингээд явдаг зүр ойрын үед ерөнхий сайд болсон тэр хүнтэй чинь тэр болгоны уулзаад уулзаад байх ямар ч боломж байхгүй тийм ээ. Тийм л юм байгаа шүү дээ энэ нь бол. Эрдүү компани тухай бас мэдээлэл байгаа. Эрдүү компани уу жаргал сайхны охин сод бүлгийн компани аа гэдэг. Тий. Тэгэхээр энэ дэр юм байгаа юм л да. Ер нь энэ машины үйлдвэрийн нэг салбар руу аль болох би хувийн хөрөнгө оруулагч нарыг орж ирээс гэж хүсэл тавьж байгаа. 2 жилийн өмнө яг ярьж ирсэн. Тий. Хувийн компани болж байгаа. Энэ бол хувьцаат компани юм байна. Тий. Энэ бол жаргал сайхныч ямар ч мөнгө байхгүй тийм ээ. Одоо тодорхой мөнгөтэй осууд нэг 4 автобус үйлдвэрлүүлэхээр ингээд нэг тандалтын маягтай хөрөнгө оруулалт хийсэн байна. Тэгээ тэр компани одоо манай охноор үйлдвэрлүүлээд. Тэ. Одоо би бол
тэр охиндоо юмнуудаа менежментэ зааж өгдөг, бас нарийн ширээ юм зааж өгдөг гэдэг өнцгөөс л тэр охиныг манай очил тавьсан. Тэгээ өнөөдөр яасан ихлээр Эрдүүч нь төрийн өмчт компани биш үү? Хувийн компани, цахилгаан тээвэр компани дээр нэг эскалад ашиглагдтгүй охид байсан эскалад, хоосон эскаладыг тогчжуулаад засаад тэгээс хар болгон төрөөсийнхээ мөнгөө төлөөд өнөөдөр хүртэл. Ингээл явж байгаа байгууллага шүү дээ. Тэр аудитын компани усууд нь ирээд аудитын усууд нь ирээд үзээ тараад ирдэг гэж байдаг юм байна. Төрөөсөө төлдөг юм байна. Гэхдээ тэр ямар хууль зөрчичихэд байгаа. За дээр нь ганцхан автобус үйлдвэрлэсэн. Пака. А энэ автобус бол Монгол үйлдвэрс анхны автобус. Ямар их зовлон үзвэ. Хүмээр бол энэ станер үйлмар ясна шүү дээ. Тэр усад бүртгүүлэнд улсын дугаар аавна гэж бүтэн 7 сар болсон. Авч чадахгүй. Аваад одоо ингээд нэг 4 сар орчим ажиллаад дахиад одоо энэ хотын тээврийн байцагч нар нь дахиад 4 сар зогсоочих. Одоо гөрөлт зогсож л байгаа. Яагаад вэ? Одоо ингээд 5 сар зогсож байна үнсэндээ. Гэхдээ яагаад зогсоосон гэвэл ганц автобус та компани ажил хийж болохгүй. Гэхдээ наа чи Монгол усад үйлдвэрсэн. Одоо ингээд цаашаа өргөжчих ёстой. Ийм л юм шүү дээ. Тэгээд та нар ганц автобуста гэдгээр зогсоож болохгүй шүү дээ. Ингээд цахилгаан тээвэр компани угаасаа нэг 50 автобус та. Тэгээд өдөрт 46 автобус гаргадаг байхгүй юу? Тэгээд цаана дөрвөн тэр бэлэн байдаг. А яг машинууд нь нэвдрээд ингээд 46 гаралтай гараад дийлдэг. А тэгээд хотын тээврээс бүр хүсэлт тавиад тухайн үед одоо тэр наран цэцэг даргын үед нь алдан бичиг өгөө. За энэ Эрдүү компани Монголд үйлдвэрсэн автобусыг цахилгаан тээвэр компани шугам дээр нь ажилуул. Өөрөө л ажиллаа шүү дээ чинь. А тэгэл шугам дээр нь ажиллаа тэгэл явж байгаа байхгүй юу? Тэлэр чи бүр 26 доор маршрутыг Эрдүү гэдэг компани баг булаагаад авсан юм ярьж байгаа байхгүй юу? Тэ? Тэгэхээр чи бүх тооцоонууд нь ингээ хийгдээ тэрийг энэ дэр шалгадаг газруудын шалгаад. Одоо ингээ нуухын одоо миний ойлгож байгаа бол жишээлбэл Монгол хүний ганц автобус шүү дээ эрдэс. Монгол хүн өөрийнхөө гараар оюуханаар үйлдвэрсэн автобусыг ашигтаач вэ, ашиггүйч вэ явал монголчуудын бахархал юм да нэг талаасаа. Тэг шарахгүй шүү дээ. Хамгийн энгийнээр бодоход. Тэг шарахгүй шүү дээ голно. Тэг. Тэгээд хоёр дахь автобус нь одоо ингээ гараад ирсэн үйлдвэрлээд. Тэгээ тэр автобус улсын дугаар авах гэж одоо 50 онж. Чи нэг Солонгосын нэг эвдэрхийн автобус орж ирээд энд 2 хоног 3 хоногийн дотор улсынхаа дугаар аваад шумд явдаг үст. Автоөрийн газартаа холбоотой асуудал. Гэхдээ энэ зам тээврийн хамтаа холбоотой асуудал. Тэг би удаа уул марчсан намын үе юм байгаа. Энэ арчлын төлөө зүтгэжсэн байгаа. Одоо ингээ манай арчсан намын асуудал. Ингээл нэг хаан боон зогсооно гэдэг юм би бүр хүчрээ болох байшаад гэж. Дээ ямар шалтгаанаас шил нөмрийг өгөхгүй хөө. Гэхдээ 50 онцлоо би тэгээд мэдэхгүй байна. Тэгээ одоо яагаад өгөхгүй байгаа юм? Тэр сайдын тушаал гарчиж тэр Монгол үйлдвэрсэн автобусны улсын дугаар өгнө гэж байна. Энэ хоёр дахь автобусны дээр нь. А эхний автобусны дээр нь улсын дугаар өгсөн байгаа шүү. Тэгээд энэ автобусыг чинь тэр бүх төрийн лицензтэй оншилгооны байгууллагаар ороод оншлоод тормозын систем ямар байж гин, хийн систем ямар байж гин, салон ямар байж гин, цахилгаан монтаж ямар байж гин. Бүгдийг шалгаад баталгаажуулаад онц явж болно гэд. Тэгээд энэ автобус чинь евро 3 хөдөлгүүрт автобус байхгүй утаа гаргадаг. Одоо манад явж байгаа энэ автобуснууд юу евро 2 ч байхгүй. Тий. Өдөрт жилд нэг автобус 42 тонн CO2-ыг хайж штэ агаар лу. 1000 автобус 42,000 тонныг таны уушг руу, таны хүүхдүүдийн уушг руу цацж байгаа штэ. Тэгэхээр энэ агаарын бохтлогчийг бууруулахын тулд яах вэ? Тэр хөдөлгүүрийн евро стандартуудыг сайжруулах хэрэгтэй байхгүй. Тэгэхээр евро 3 гэдэг тийм хөдөлгүүртэй машинууд хийдсэн чи одоо ингэж явуулдаг. Нэгийг нь хотын тээврэнд зогсоочихсон. Ингээд 5 сар зогсооч. Нэг байцагч ирээд энэ машин явж болохгүй гэл. Тэгэл хоёр дугаарт нь манайх чинь нөгөө тар цахилгаан тээвэр компани болохоор одоо яг одоо 46 гаралтай доор хайж нэг 60-аад машин байж байгаа хэвэл цаана нөөсөнд яг тэр машин бол байж чадахгүй байхгүй. Бид нэг тэгээд байгаа хэмжээнд ингээд менежментээ шахаад нэлээ шахуу төлгөөд цаана нөөс тэр байж хэвэл. Тэгэл гаралт тасраад иргэдийн үйлчилгээ тасраад ийм дүр зүйл хамгийн энгийн хар ойлголтоос өөр л хамгийн энгийн ойлголтоор хэдл Монголд үйлдвэрлээд ямар ч утаа хайдаггүй тим техник хэрэгслийг харин ч илүү гаднаас бидний солонгосын хуучин нойтон хэдэн хог болсон машинуудыг чирж авчиж яхаар солонгост аагдагдсан автобус шүү дээ. Одоо жишээлбэл одоо гарч ажиллаж болохгүй гэсэн нөгөө бала савангийн дөрүүд дээр чинь юу гарч ийн гэхээр манад одоо явж байгаа автобус тэнд 10 хэдэн жилийн өмнө хийсэн кинонд л явж байгаа байхгүй. Тэгвэл ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр ийм хог чирж ирж яхаар тэр чирж ирж байгаа мөнгө болон тэр бүх юмнуудаа овог нь үйлдвэрлэлийн салбар руугаа хаяад тэгээд тэндээс илүү орчин үеийн тэгээд илүү
одоо юу гэдэг эрүүл мэндэд хэрэгтэй нөгөө утаа хайдгүй юм а үйлдвэрлэл бол. Гэхдээ харин тэгээ одоо тэгээ ихний автобус дээр ингээл эсвэл та хэлж тайлбарж ойлгуулдаг юм уу? Одоо би хэл мэдээллийн хэрэгслэр хангалттай ярьж байгаа гэж байна. Одоо энэ бол тодорхой зохион байгуулалтаа ийм л ажлууд хийгдэт байгаа. Тэгээ одоо энэ ерөнхий сайд энэ ерөнхийлөгч энэ усууд анхааралд авах хэрэгтэй шүү дээ. Би монголчуудад хөгжлийн шин гарц. Өндөр технологийн машинд үйлдвэрлэл хөгжүүлэх энэ гарц. Энэ тэрбум доллар дээр монголчууд 2 тэрбум доллар дээр яаж ажиллах нь хүрзээ хийж чадах. Тэр ухаан сурахын төлөө би зүтгэж байгаа шүү дээ. Энийн төлөө зүтгэж байгаа олон хүнтэй би хамтраад явж байгаа шүү дээ. Тэгэхээр ингээд надаг муулах өөлгөөс илүү надтай хамтраад ажиллаач. Хөрөнгө оруулалт хийгээч. Хамтраад монголчууд нэг баг болоод ажиллая. Тэгээд монгол технологиос хамааралтай шин мянганыг бий болгоё л да. Тэр 1000 жилийн өмнө 800 жилийн өмнө бид нар дэлхийн эзэнт гүрэн байжсэн. Одоо технологийн эзэнт гүрнийг бий болгож болно шүү дээ. Тэхийн тулд гарааны баазууд бий болох хэрэгтэй байхгүй. Шинэ юм хийжээд дараачийн шинэ юм сэтгэдэг болохоос биш. Юу ч хийгээгүй жиж шинэ юм сэтгэх шин технологи бий болно гэж байхгүй шүү дээ. Тэгээ магадгүй өнөөдөр энэ хийж байгаа юм 30 жилийн дараа бид технологийн цоо шин шийдэл гаргаж болно шүү дээ. Машин үйлдвэрлэлийн салбарт. Манай залуучууд гаргаж чадна шүү дээ. Бидний үр хүүхдүүд гаргаж чадна шүү дээ. Монгол машин үйлдвэрлэх таны нэг хувь компанитай нийлсэн ажил юу болж байгаа вэ? Тэгэл бүр төмрийн үйлдвэрлэл санхуулал албар бүгд цогц явж байгаа. Тийм, төмөрлөг машин үйлдвэрлэлийн үндэсний холбоо гэдэг ингээд явж байгаа. Одоо ингээд бас тодорхой группүүд саналуудаа тавиад хөрөнгө оруулалтаа хийгээд Евро 4 хөдөлгүүртээ портал мост тоо. Ийм автобус одоо энэ 11 сар гээд гарах гэж байна. Үйлдвэрийн барилга нь баригдаад засвар ажил нь хийгдэж явж байна. Би тэнд бүх технологийн зөвлөгөө бүх өөрийнхөө мэддэг чаддаг бүх юмаа зааж өгч байгаа. Тэгэхээр портал мост тоо машин гээд ингээд ойлгоод үз. А тэр нь Евро 4 хөдөлгүүр гээд үз. Евро 4 гэдэг нь тайлбарлал утаа гарахгүй. Гол нь утаа гарахгүй. Ийм автобус нь тэгээд Nisko Polny гэж ярддаг. Одоо нөгөө тахир дутуу иргэд тэргэн цэртэг араас суучдаг тийм ээ. А замаас 15 санжийн өндөрт. Тэгэхээр зорчигчд сууж буухад ямар ч асуудалгүй. Ийм л автобусуудыг одоо ингээд хийх гэж байна. Энэтэй холбоотой бүх шийдлүүд дээр би дэмжлэг үзүүлж байгаа, тусалцаа үзүүлж байгаа. А дахиад хүмүүс ирэлтээ. Одоо тэр нэг шаси гэдгийг нь үйлдвэрлэлтээ. Би заагаад үгүй. Бид нар заагаад үгүй манай баг. Тэгээ машины үйлдвэрлэл гэдэг чинь угаасаа ганц жаргал сайхан хийдэг асуудал биш. Нэг нэгнийхээ туршлагатай л яваа. Энэ бол багийн ажил байхгүй. Тийм. Тэгэхээр энд нэг техник технологийн мэддэг хүн байж, тэнд зургаа гэдэг болж, тэнд ерөнхий менежмент гэдэг болж, энд мөнгөтэй хүмүүс байж. Ингээл бүгд тал талаасаа нэгдэл нэг баг болоод тэр General Motors шиг, тэр Toyota шиг ажилцгаа юм. Яагаад болохгүй гэж? 625 мянган машин байна шүү дээ. Тэгэлэр бид иргэддээ нэг 10-аас 35 мянган доллар зүгээр айтаахан машинууд унуулъя л да тий. А 35 мянган доллараас дээш үнэтэй одоо сайн машин авах юм бол пашаас та тэр 500% татвараа төлөөд аа яг тэр солонгосын хөгжлийн загвараар явах хэрэгтэй байхгүй юу? Тэгж болно шүү дээ. Суудлын машинууд бид хийж болно шүү дээ. Тэгэхээр энийг дагаад үүсэх ажлын байр бол 30 мянган хүн. Энэ бол яг нөгөө бидний нарийн тоосож ингээд ботсон бодолтууд байгаа хөөх. Ягаад гэвэл одоо нэг барилга барихад хөөсөнтрийн нийлүүлдэг, блокийн нийлүүлдэг, шохоогийн нийлүүлдэг ингээд дагаад олон үйлдвэрүүд гардаг тийм. Тэгэхээр нэг машин хийгээд дагаад доор хаяж 45 үйлдвэр гарч ирнэ жижиг дунд. Нэг үйлдвэрт 10 хүн ажил, 450 хүн. Зараа нь толгоо угсралтын компанид 400 хүн. Ингээд ярихад чинь энэ ачааны машина хий. Тэ мэ? Энэ галт дээр боно хий. Аа, энэ автобуснуудаа хий. Одоо автобус гэхдээ Монголд 17300 ширхэг байна шүү дээ. Хотоорнд энэ хотын жуулчны бүгдийн өөрснөө хийх боломжтой болж байна. Бүгдийн боломжтой. Харин бид нэр хоёр яриад нөгөө хийч хийсэн гэл хийж үзлээ. Туршлага анхны гаргалаа гэж ярьжсэн үедэг бол одоо үйлдвэрлэлийг болд юм байна гэдэг айгүй том төвшөлтөнд өсрэлтөнд хүрдэлтэй бид нар. Гэхдээ тэ тэгэхээр манай байгууллага дээр очиод үз. Тэр зохион бүтээх товчооны залуучууд инженерүүдтэй уулз. А тэр манай үйлдвэрлэл ороод үз. Очих үзэг байх шүү. Ямар дамжлагаар, ямар төмөр ирээд явдаг. Одоо өсрөлдөг гэж яриад байгаа юм. Уучлаар энд үйлдвэрлэл явдаг. Өнөөдөр ингээд цахилгаан төр компани дээр машин үйлдвэрлэлийн евро стандартуудыг оруулж ирнэ гэж словакууд ирсэн байж. Тэр бензин үйлдвэрийн нөгөө ганган нуур хяналтын хүмүүс ирсэн байж. Сургалт явуулж байгаа цахилгаан төр компани дээр. Жаданч евро стандарт нэвтрүүлэх. Нэвтрүүлэг цаг дуусчлаа. Аа, шөө ярих их юм байсан боловч одоо ямар ховж өрөө нэх айхтар оролцоод яг хөө гэхдээ өөрөө ч сонсхийг л сайхан өгс сонслоо. За ингээд үстэй охин чухал арийн нэвтрүүлгийн ээлж дугаар их хүлэн авч үзлээ. Манай өнөөдрийн нэвтрүүлгээр
цахилгаан дээвэр компани захирал Дандагийн 60 сайхан үүрэгтэй оролцлоо үзэгчтэй хүнийг чухал ярианы төрлийн хүлээ авч үзсэнд баярлалаа. Таны цааш та ажилд өндөр амжилт хүсье. За баярлалаа тавд.